Тэр энэ нөхцөл байдал бол өмнөөс явж ирсэн. Зөвхөн олон улсын хурцтмал нөхцөл байдал биш. Энэ улс орнууд ч ковидоос болоод протекшнэс бодлогууд явуулж ирсэн. Ойлгомжтой, бүгд дотоодоо үйлдвэрлэе. Бүгд хамааралгүйгээр одоо эдийн засгаа явуулъя. Манай улсын хувьд тийм боломж байхгүй шүү дээ. Тэгэхээр манай улс яах вэ? Валют хэрэгтэй. Төгрөг нь үн цэнтэй байх ёстой. Тэгээд төсөв хэлцэх үед мөнгөний бодлого дээр бас зөндөл ярьж ирсэн да. Энэ хөгжиж байгаа улсууд, хөгжингүй улсууд Америк нэгдсэн улс бодлогын хүүгээ өсгөх нь шүү дээ. Инфляциас болоод. Тэгэл яг хэлсний дагуу энэ чинь 2018 оноос хойш анхудаага өнгөрсөн сард холбооны нөөцийн сан Америк нэгдсэн улс бодлого өсөгчлөө шүү. Эргээд яг уу валютын хан шүүсэн. Төгрөгийн хан шүүн. Төгрөгөө яаж хамгаалах юм? Тэгээ одоо баруун салгууг зээл аваад одоо ингээд зээлийн хязгаартаа гээд тулгачихж байгаа. Цухуулгаад. Тэр засгийн газарт одоо юу төгрөгөөр үнэт цаас гарах, бонд гарах ямар боломж байна? Уул нь энд нөөцийг нь хадгалаад энэ тохиолдолд төгрөгөөр үнэт цаас гаргаж идэг. Төгрөгийнхөө эрэлтийг нь нэмж идэг. Монгол банк бодлогын хөөгөө инфляцийн түвшинтэй ойртуулмаар байна. Хадгалын чи хүү өсөж төгрөгийн эрэлтийг нь нэмэгдүүлмээр байна. Эргээд яг нөгөө зээлийн хүүг бууруулах бидний одоо явж байгаа бодит ажил тодорхой хэмжээгээр сэв суух ч гэсэн энэ нөгөө 10 их найдын бас хөтөлбөр хэрвээ зорилтод бүлэгтэй хүрч чадчих байгаа бол бас тодорхой зээлийн бид нар бодлогыг бас давхар аваад явж байгаа шүү. Тийм учраас энэ бодлогыг дэмжмээр авч хэрэгжүүлмээр байна. Бодлогын хүү маань 9 болчихсон учраас засгийн газраас дотоодын үнцээс гарах юм бол за энэ 9% орчимдл гарахаас өр замгүй яагаад гэвэл төв банкны үнцээс энэ 9% байршуулах учраас тэгэхээр зүгээр сангийн сайд бол энэ дээр бас хариулах байх гэж бодож байна. Яагаад гэвэл засгийн газар өөрөө үн цаасаа гарах өөрөө шийдвэр гаргаж явдаг учраас төв банкны зүгээс бол мэдээж засгийн газартай хамтраад хүүгийн буулгах ямар боломжтой байна. За банкуд дээр байгаа чөлөөт их үсрийг тэр засгийн газрын үн цаасан шилжүүлэх асуудлыг бол хамт дэмжиж шийдэд явах боломжтой байгаа. Засгийн газар нөгөө төгрөгөөр үн цаас гарах цаг нь мөн үгүй л бас мөн шүү дээ. Эсвэл одоо ойрын сарууд дүүсэн тийм ээ. Дунд хугацааны одоо хугацаанд энэ хямралч үргэлжлэх нь л дээ. Тэр ийм орон зай хэрэг байна сангаас өдөө. Энэ жил бид батлагдсан төсвийнхөө хүрээнд 2 их найд төгрөгийн хүртэл засгийн газрын үнцээс гаргах боломжтой байгаа. Шаардлагатай бол 2 их найд төгрөг. За энэ хуультай холбогдуулж нэмэлтийн хөөсөр болон ер нь бол бид зарчим аль болох мөнгөний нийлүүлэлтийг нэмэхгүйгээр мөнгөний бодлогын хатуу төлөвийнхээ энэ орчинд одоо зохицуулж бодлогын шийдлүүдээ гаргаад явъя гэж байгаа. За өөрөөр хэлбэл төсөвдөр бас нэмэлт ачаал гаргахыг бол үгүйсэхгүй. Тийм учраас энд бол би хэмжээ заагаагүй. Засгийн газрын үнцээс засгийн газрын баталгаа гэж тодруулж оруулсан юм байна шүү. Засгийн газрын баталгаа. Өөрөөр хэлбэл төв арилжааны банкуд өөрсдийн их үсвэрээрээ одоо тухайлбалд одоо том таталтаа бол импорт хийдэг шатхууны компаниуд нөгөө банкны хязгаарлалт нь 20% зээлийнхаа тэрийг хэтэрхээр бол хэтэрсэн тэр хэмжээ